үзэгч та бүхэн хараамсаг айлтгая. Би сэтгүүлч Бадар Шин жаргалмаа. Энээр үзэгч та бүхэнтэй уулзуулж студид ярилцахаар улсын их хурлын гишүүн эрчим хүчний сайд даваа сүрэнг студид өрсөн байгаа ингээд урилгыг хүлээн авч хүрэлцээрсэн танд юуны үн талархлаа гэж хэлье. Баярлалаа. Аа. Та бүхэн дараа минь төргий. Аа. Хоёлаа шууд өнөөдөр хас идэс эхлэе гэж бодож байна. Өнөөдөр тас улсын хурлын гишүүдийн тавьсан асуулгад ерөнхий сайдын оо ажлын зүгээс хариулт өглөө шүү дээ. Нийт боловсруулах үүдээр Монголд баригдах асуудал за 1 тэрбум долларын зээлтэй багтах уугүй юу гэдэг тезүүгээс эхлээл гишүүд маш олон асуулт асуулаа. Таанад жоох юм ямар байр суртай хариултыг өгөө. Монгол улс өөрөө нефттэй орно. Нефттэй орны одоо ингээд чагсалтаар 28 байдаг. Аа. Миний зүгээр одоо авсан мэдээллээр одоо илэрсэн байгаа нөөцийн хэмжээ Норвегийн нөөцийн талтай тэнцдэг. Аа. Гэтэл Норвег улс ч одоо экспортынхаа орлогын тэр өөрийнхөө байгаа баялагынхаа 50% нефт бүтээгдэхүүнээр бүтээж шүү дээ. Тэрний тал нь байдаг орон мөртлөө яхаараа бид нефт бүтээгдэхүүнээ гаднаас аваа сууж яах вэ? Энэ бол хангалттай хариулт гэж бодчих. Аа. Тийм учраас бол яг уу янз бүрийн явал байдаг бахал та ингээл одоо Монгол нефттэй байхад нэг таатай биш ханддаг юм байдаг гэж магадгүй л дээ. А ер нь нефттэй орон мөртлөө ингээд одоо янз бүрийн тарих угалтууд одоо жишээлбэл ашиггүй машиггүй зэсэн дээр хүртэл манайхыг дийдэг байхгүй юу? Зэсийн үйлдвэрээд ашиггүй гэд энэ тарих угалт энд битгий итгэ. Ерөөсөө л бид нар ингээд нефттэй юм чинь эзэнтэй байх хэвээр. Төштэй байх хэвээр. Чи одоо ингээд судлаад үзэх юм бол нефтийн нөөцтэй мөртлөө дэлхийд 28-д байдаг мөртлөө одоо ингээд өөрөө гаднаас бензин авч идэх орон гэвэл манайхаас өөр байх. Нефт боловсруулахыг мэрэгжилтэн нефт судлаачтай бас ингэж ярилцж хаад за тамсаг булаг болоод за сайн шандад одоо ингэ үйлдвэр барих хаас 1.5 сая тонны нөөц гэдэг бол ашиг өх хэмжээний одоо боловсруулах үйлдвэр барьж чадахгүй гэдэг юм зүйлийг яриад байна л да. Яагаад ийм яриа? Таны саний хэлж байгаа тийм одоо тарих угаалтыг хий явуулаад байгаа ямар зөвлөгөр явуулаад байгаа юм? Одоо бид нар нэг 700 сая долларын нефт бүтээгдэхүүн импортлж авч байгаа. Эн чи манай одоо импортын 30-20% тэнцэж байгаа шүү дээ. Чи энэ мөнгө хэмнэд нэгдэг чи манай эдийн засгад ямар их одоо боломжийг олох вэ? 2 сая баррел нефт үйлдвэрлэж байна. За тэрний одоо жишээлбэл ингээд нэг 50% нь гардаг гэж бодъё л дээ. Тэгэхэд бид нар чи нэг өөрийнхөө дотоодын хэрэгцээ бүрэн хангах юм нефт биш үү? Адаглаа өөрийгөө бүрэн хангаал дээ. Тэгээд илүү дэл гаруул гадах шүү гээл дээ. Яхара бид нар энэ валютын нөөцийн одоо баг тал хувийг ингээд нефт бүтээгдэхүүн гачаа гэж явах гэсэн болохгүй шүү дээ. Болохгүй. Тийм учраас бол яг хөө зүгээр төгс хариулт бол нефт бүтээгдэхүүнтэй босны дараа. Аа ер нь бол одоо загсны мөр усгүй гэдэг шиг нефттэй бижиж ингээд гоник царилэл суужиж болохгүй шүү дээ бид нар. Шил одоо дизель нийлүүлэхгүй болыг хэд юу одоо манад тохиолдох уу? Зөвхөн машин зогсгоос гадна бид нар хүнсний бүтээгдэхүүнээ өөрчлөж чадахгүй, урлын хийж чадахгүй байдалд орно шүү дээ. Тарилангээ эрхэлж чадахгүй байдалд орно шүү дээ. Тийм учраас энэ бол улс орны үндэсний аюулгүй байдал зүгээсэж хэлээ гэсэн зайлшгүй хийх ёстой зүйл. Би бол Монгол улсын одоо газрын тосны нөөц, хий нөөц гэдэр бол ирээдүйд ихэх хэмжээний одоо ийм олборт хийх боломжууд гарна гэдэгт бол эргэлждэггүй. Эргэлждэггүй. Бид нутаг орныхоо 20% шинжилсэн шүү дээ. Тийм учраас өө 20% шинжилчээ тэгээд нэг гадныхны нөлөөнд давцсан хэдэн хүний одоо тарих угаалтанд итгэж сууж болохгүй. 96-анд Монгол Улсын Эрхлэгч Фонсалмыг очруутын дээлийг тосолж исэн тэр нефт олборлолт яг өнөөдөр магадгүй одоо бүтээн байгуулалт юм болоод тийм ээ үйлдвэрээ бариад боловсруулад одоо хэрэв ашиг өгдөг бол үнэхээр Монгол Улс ийм гаднаас одоо нефт шатхан түгээх бүтээгдэхүүн авдаг юм хараат байдлаас л хизээний гарчихсан байх хэвэл да. Яг тэр цаг үеэс яригдаж ирсэн одоо техник эдийн засгийн үндэслэл гэдэг юм уу гадны төсөл хөтөлбөрөөс одоо алдсан гэж би яриа тийм ээ. Яг тэгвэл би тэр техник эдийн засгийн үндэслийг боловсруулах төрлөктэй их хөрөнгө зарцуулдаг үлдээ. Түүний нэгэн адилаар 5 дугаар цахилгаан стац маань яхад ийм байдалд орч ба. Тэр нэр нефт бүтээгдэхүүн дээр бол бид алдсан шүү. Яг гэвэл одоо ингээд бид нэр яг тэр гацаа экспортлж байгаа нефтийнхээ 24% орлогыг л авч үлдээдээ. 60% баг одоо ингэ юу одоо үндсэндээ бол 40% зарлага гэж тасч байгаа нийт гаргаж байгаа борлуулалт чинь. Тэгээд тэр 60% нөгөө бас 40-аар авдаг байхгүй. 60% 40-аар. Тэгээд нийт борлуулалтын орлогын бол 24% Монгол төлөв. Харамсалтай зүйл шүү дээ. Ийм нефтийн гэрээ хийж худалдаа хийсэн орн дэлхийд тэр Монголоос өөр байхгүй. Дандаа 50% дээш байх.
Одоо энэ алдааг энэ алдааг засах боломж одоо үүсэж байна гэж ойлгож болох уу? Үгүй үгүй энэ бол шал өөр зүйл. А хэрвээ одоо бид нэр ингээд нефтэх төгтөө ирээдүйдээ болт юм гэсэн үг. Ирээдүйдээ болт юм гэсэн үг. Ирээдүйдийн чи өөр ордууд илэрнэ шүү дээ. Тэр ордууд дээрээ бид нар бол яг энэ боломжуудыг ашиглаад явна. А нэгэнт явцсан гэрээнд хийгдсэн ордууд дээр бол бас одоо гэрээг мөрдлөг яах вэ тийм үү? 5 дугаар станцын талаар өөр асууж байна. 5 дугаар станцын хувьд бол ийм зүйл одоо болсон юм билэ. Өнгөрсөн оны 5 сард одоо консорциум задарсан билээ. Нэгэн засгийн газартаа одоо концессийн гэрээ байгуулсан консорциум тэр Монголын компани, Солонгосын компани, Францын компани, Японы компани биш юм билээ. Тэгээ тэр компаниуд нь задарсан 5 сард. А тэгээ манай яамд бараг надаас өмнөдөө тэр 10 сарын үед билүүдээ одоо ингээд консорциум задарсан гэсэн жоохон тийм бүтэлгүйхэн таагүй мэдээлэл бол өгсөн билээ. Консорциум 19 сар мэдгдэн шүү дээ. Задарсан шүү гэсэн юм л зүйл болсон юм билээ. Одоо тэнд дээр хариуцлага тооцохлыг бид хинээс хариуцлага нэх үү? Одоо задарсан юм чи тэр гэрэн дээр консорциум хийгэрэн дээр юу хийсэн тэрийг л харах хэрэгтэй л доо тийм. Та 2008 онд парламент суудсан. 2008 оноос хойш 10 жил өнгөрч байна. Яг үнэхээр 5 дахь цахилгаан станцыг ирсээр бид нар ч гэсэн 10 жил боллоо шүү дээ. Тэр тухайн таны мэдрэлийн салбар. Ийм 2 жил болсон юм билээ. Миний зүгээр ойлгож байгаагаар бол чи би ажил аваад удаагүй шүү дээ. Дөнгөж одоо нэг 3 сар л. Уу би таныг мэрэгчлэн болохоор яг энэ мэрэгчлэх хүн болохоор энэс өмнө юу болсон бэ гэж. Багнуур руу одоо 5 дахь цахилгаан станц зуул гэсэн одоо ерөөхдөө тийм сонголт явагдчих л дээ тийм үү. Тэгэхэд бол багнуурыг эхэлчихсэн байна гэсэн үг шүү. Эхлэх ажил нь явцсан байна. А би хэрвээ тэр үед сайд байсан бол би 5-ын жилүү явах байсан. 5-ын яагаад тэр одоо өнгөрсөн оны 5 сар затраад явцсан бэ гэж. Тэнд бол бас харин тухайн үеийн одоо манайхны төрийнхний л одоо бас хүн суртлаас болсон биж болцшихгүй шүү. Яагаад гэвэл тэр газрын асуудлыг өөрчлөөл ийсэн юм блэ. 3 дээр нэг хэнгээл волейбол тэгэл сүлдө бүрийн хонхорлуу шидэл ингээл бас тэр гадны хөрөнгө оруулагчид нар итгэлийг бол алдсан байж бол магадгүй шүү. Би зүгээр яг тухайн үед одоо сайдэж байгааг нь мэдэхгүй байна. Аа би хэрвээ байсан бол энэ 5-ыг хэлэхин төлөө ялангуяа би энэ 2 дугаар цахилгаан станц зөвсөрн дээр л хэлэж өгсөн. Хэрвээ тэр үед би одоо мэрэгжлийн хүний хувьд бол ямар шийдэл гарах байсан гэвэл би 5 дугаар цахилгаан станц дээр хэлэж өгсөн. За 3 дээр хийж яснаг бол би дэмжиж хэлэж өгсөн. Яаж хийж гээд. Ягд үл энэ хамгийн зөв шийдэл байсан. Энэ бол аа тэнд дид үтсэн байх шүү дээ. Дид үтсэн байх. А сүүлийн үед бол одоо энэ станцаас гарч байгаа утаг бол яг тэр нэг зөвшөөрөгдсөн хэмжээнд багасгах юм боломжууд бол байдаг ус. Болон одоо амгалангийн станц бол маш бага хэмжээнд бол энэ хий ялгарулд юм билээ шүү дээ. Тийм учраас тийм өндөр технологитой болсон үед бол бид нэр харин хуучин станцуудаа энэ хуучин дээр шинээр хуучин станцуудаа одоо энэ чинь 48 бай 30 бай тэрийгэ 310 дахин болгочих боломжууд бол харин байсан юм байна. Тэрийгэ би хэрвээ байсан бол ашиглах байсан баг. Би таны нэг мэрэгжлийн хүн болохоор тодсгож асуугаад байж л та яг парламент суучсан эрх мэдэл бүхий хүн байсан. Магадгүй өнөөдөр яг та салбар тодлогоож байгаа боловч яг энэ 5 дугаар цахилгаан станцыг одоо байгуулах гэдэг юм уу ажиллуулж эхлэх хотынхоо тийм ачааллыг улсынхаа ачааллыг бас тодорхой хэмжээнд зохицуулах үүднээс ер нь юу хийх боломж байна танд? Яг би хэрвээ би тэр тухай үед байсан бол багнуурын биш одоо 5-ын дэмжих байсан бэ гэж. Нэг талаараа ичм хүчний одоо цахилгааны хангамжийг бүрдүүлж байгаа тийм үү багнуур бол өгж байгаа л доо энэ хоёрын хоолд энэ хоёр төсөл ижлэх эрчим хүчний нийлүүл цахилгаан нийлүүлэх хоолд бол ижлэх аа дулаан Улаанбаатар ч бас дулааны асуудал байгаа шүү дээ дулаан хангамж байна төвлөрсөн дулаан хангамжтай одоо хэд хэ орны нэг орс манайх шиг одоо станцаасаа ингээд айл гэрл рүүгээ шугам оруулчихсан ийм систем бол хамгийн одоо осолтой эрсдэлтэй систем байхгүй гэхдээ манад энэ байна тэр талаас авч үзэх юм бол би 5 дугаар цахилгаан станц хэрэг баригдсан бол энийг дэмжчихвэс. Яг тэгвэл бид нар дулааны асуудлаа давхар шийдэх гэсэн байхгүй. Багнуурах дээр бол тэнд баригдлаа гэд бид нар Улаанбаатарын дулааны асуудлыг шийдэхгүй шүү дээ. Ийм л зүйл болсон юм билэ. Тэгээ одоо тэр ховын консорциум одоо ингээд задарцсан ийм үед ч одоо бид тэгээд ялтач хүлээ тийм ээ. А зүгээр харин бие бодохтаа бол бас тухайн үед хэрвээ ингээд энэ гурвын ягаад одоо дэмжиж өгч байгаа юм бол доо л гэж ийм л зүйл над бодогд. Одоо яг нэг эрчим хүчний үйлдвэрлэлийн одоо хэрэгцээ шаргалыг хангах нэмэгдүүлэх үүднээс та салбар хариуцж байгаа сайдын хувьд ер нь юу хийх боломжтой? Одоо бол харин би 3 дугаар цахилгаан станц зэрэг 250 мегаваттар өргөтгөхийг гэж байгаа. Мөн тэгснэр бол бас нэг одоо амгалангийн дулааны станцын бараг талтай цэнцэх хэмжээний бас дулаан нийлүүлэлт төрчин. Тэгээ ингээд 3 дугаар цахилгаан станц бол одоо бас тэр дунд даралтын хэсгийн станц болгочих гэж ахаад одоо өргөтгөхөд 250 мегаватт нийлүүлнэ гэсэн үг. Мөн тестерийнхөө 4 блокийг хуучирчихсан. Одоо насжилтын хугацаа дуусчихсан. Хизээ хизээг одоо бас ямар ч аваар гарч болохоор ийм байдалд орсон.
За энэ дөрвөн блокийг бол бүгдийг шинжилчихье. А тэгэд ингэж шинжилгэснээр бол ахад 90 мегаваттын нэмэгдэл үүсэх шатл гарна. Үндсэндээ бид нар бол нэг 340 мегаватт уу юу? Тэр яригдээд байгаа шинэ станцийн хэмжээний нэмэгдэл үүсэх шатлыг бол бид нар 3 4-ийн шинжил дээр гаргачихна. За энэ дээр бол сая засгийн газрын хуралдаанаар нэлээд шуурхаа ерөөсэд бас тест дөрвдөөр үйл ажиллагаатай танилцсны дараа Орсын холбооноос хөнгөлтэй жилийн хүрээнд энийг шийдье гэсэн шийдвэр гаргаж өгсөн байна. Тийм учраас одоо сангийн сайд бид хоёр бол одоо тэр энэ шийдвэрийн дагуу Орсын холбооны улсаас хөнгөлтэй зээлийн хүрээнд 3 4 шинжилээд байгаа. За энэ бол нөгөө дид үтсэнд байгаа учраас тэр төмөр зам татах шаардлагагүй тэнд одоо ус нь байгаа эн чинь бэлэн биш. Тэнд дэр станд усах асуудал учраас бол цаг хугацаа хожиж байгаа юм шийдэл. Тэр бол нэг одоо 350 мегаваттын шинэ станцтай тэнцэх хэмжээний хүчин чадал бол бий болох нэ гэж энэ хоёр төслөөс. За тэгээд шаардлагатай гэж үзэх юм бол жишээлбэл зүүн талд амгалангийн дулааны станц энэ чинь зөвхөн дулаан гаргадаг станц байхгүй юу? Энэ дээр би 50 мегаваттын бас одоо цахилгаан гаргадаг турбин одоо генератор байрлуулах боломжийг бас судалж үзэж байна. Нэмэлт. Ер нь Монгол улсын эрчим хүчний боловсруулалтын үйлдвэрлэл үйл явц хэр ашигтай гэж тооцогддог юм бол би яагаад ингэж асуух гэдэг нь вэ? Бид бас экспорт нь бас тодорхой хэмжээнд тийм ээ боловсруулсан эрчим хүчтэй гаргадаг гэж би ойлгодог. А гадаас бид бас экспортоор авчийн. Тэр импортоор авчийн. Тэр энэ дээр ер нь ашигын тооцоолж гэдэг юм уу? Алтан оноо ер нь хэрэгтэй юм байна. А энэ бол манайх нэг экспортлж байгаа юм биш. За. Энэ бол зүгээр одоо зохицуулалтаа хийчих. За. Бид нар бол бидаас эрчим хүчний системгүй. Орсын холбооны улсын эрчим хүчний системтэй уялдуулж өөрөө үйл ажиллагаа зогсоолт. Өөрөөр хэлэх юм бол бид даасан систем биш гэсэн үг байхгүй юу? Жишээ нь ингээд шүн аль үр гэрэл цахилгааны унтраа тийм хоол унт ихгүй учраас билетгээ салах. Тэгээл гадаг орхоо. Тэгэхээр яг нөгөө станц унтраж болохгүй шүү дээ. Илүү үйлдвэрлэе яг. Тийш нөгөө тэр чинь хөнтлөж болдог байхгүй юу? Тийм учраас нөгөө илүүдлээ Орос руу өгдөг учраас тэд нар манай илүүдлийг юу гэж өндөрөнтэй ахав дээ. Би өөрөхөл бид зохицуулж штеп. За баг тооцох. Тэр бол тооцоо биш. Яг л бид өөрийнхөө системийг зохицуулж байгаа байхгүй юу? А харин одоо. Одоо ингээд айлд яасан нөгөө гэртээ бүгд ирээл билетгээ залгаад ингээд одоо халаагуураа залгаад ч юм уу гэрээд олооцоолоод одоо хамгийн ориг ачаал хийцэг 6-аас 9 хүртэл. За энэ үед бол бид нэр өнөөдөр бас зарим үед бол эрчим хүчтэй дутагдлалд орно. Ер нь ордог. Одоо шилбэл 40-50 мегаваттын тэгвэл орсоос авдаг. Импортлж авдаг. Нэг киловатт цагийн 180 орчим төгрөг байгаа болов. За ийм хэмжээний зохицуултыг бол бид нар Орсын холбооны улстай байнга энэ систем бий болсон цагаас хийж ирсэн. За. А энэс бол бид нар бас одоо энэ хамаарлаа жоохон багасгах бие даасан эрчим хүчний системтэй болох энэ бодлого явах хэвээр. За энэ бол усан цахилгаан станц. За нар салхиар бол энэс гарахгүй. Жишээл одоо ингэж итер яг одоо нар бол байхгүй таг өгөхгүй болчих ш тийм үү. Өдөр 40 үйлдвэржсэн одоо ингэж харах болчихоор 40 байхгүй болчих. Тэр 40 би яах вэ? Орсоос авах болно ш. Тийм учраас бас нар салхины хувьд бол бас хүндрэлтэй систем. Салхитай байж өглөө салхитай байж илээ. Өглөө эрт их салхитай байгаа 100 үйлдвэржээ тийм үү 100 мегаваттыг. За гэтэл орой салхихгүй болчихлоо. Би 100 мегаватт дутчихаар яах вэ? Орсоос авах болно ш. Тийм учраас бол нар салхины хувьд бол бас ийм бидний нөлөөллийг бас улам ихсгэх ийм бас юу байдаг. Одоо энэ бол нөгөө нарийн технологийн зүйл шүү дээ. Систем ийм зүйл байдаг. Харин усан цахилгаан станц бол энэ бүгдийг зохицуулж өгч байдаг. А эрчим хүчний бие даасан системийг бий болгоход хамгийн гол үүргийг бол усан цахилгаан станц гүйцэтгэдэг. Тийм учраас бид нэр сая Европын сэргийн босгосдлын банктай энэ талаар нэлээ ярилцаад Эрдэнэ бүрэнд ховдог гол дээр 60-аас 90 мегаватт усан цахилгаан станц техник эдийн засгийн үндэслэх хийхээр бол тохирсон байна. За эгийн голоо ингэж бас үргэлжлүүлээд явна. Энэ хоёр станц орчих юм бол бид нэр эрчим хүчний өөрийн гэсэн бие даасан системтэй болох нөхцөл бүрдэж эхэлнэ. Одоогөр бол хараахан бүрдээгүй. Эгийн гол бол яг урсцгийн хувьд бол байгаль нур тэмсэрг нөлөөлөл бол байдаггүй. Одоо бид нар Оросын талтай хамтраад нэг судлах юм уу гэвэл биологийн нөлөөлөл нь. Одоо нөгөө заагс магас те зарим одоо байгаль нурт байгаа заагс магадгүй манай голоор дамж төрсөн шахдаг гэж магадгүй шүү. Гихмитийн энэ зүйлүүдийн одоо яаж шийдвэрлэгдэх юм ямар нөлөөллүүд байгаа юм бэ гэдгийг зүйлээр судалгаа хийнэ. Гэтэ эгийн гол бол одоо яг сутгаж байгаа гол гол биш салбар гол учраас бол би нэг одоо айхтар нөлөөлөл бол гарчихгүй байх. Бид нар явандаа бол одоо хил ам ойлголцох байх гэж бол ингэж найдаж байгаа. Энэ бол манад хамгийн чухал станц. Одоо гигийн голын усан цахилгаан станц үйл явц ямар хэмжээнд байгаа юм? Техник эдийн засгийн үндэслэл батлагдаа гэж байгаа болох чиг нөгөө засаг солигдлоо зэрэгцээл дахиад төсөл бүрдүүлж байна. Энэ бол аль засгийн газрын үед бол энэ хэрэгтэй гэдэг дээр бол харин үндэсний эрхчлөлтөд нэгдмэл байдаг төсөл. За. Аль засгийн газрын үед бол энийг явуулахын төлөө байсан. Одоо ч байх. За. Тийм учраас бол төслийн нэгж нь хэвээрээ байгаа.
тэр ажлаа үргэлжлүүлээд явж байгаа. Ойрын үед бол Орос Монголын засгийн газар хоорондын комиссийн хуралдаан нар бол тэр нэг биологийн нөлөөллийн судалгаа хийх ажлын хэсгээ байгуулъя гэдэг саналыг бид бас тавь. Та түрэн одоо халаагуурын системээр гэдээ ярьлаа шүү дээ. Энэгээр эрчим хүчийг бас тодорхой хэмжээнд хангах боломж байна. Энэ нэг агарын бохирдлын л одоо хүрээнд хэрэгтэй. Тийм, би яг хэрэгч асах гэж байлаа тийм ээ. Үнэхээр одоо нүүрс түлдэг өрхүүд маань яг халаагуур аваад тавих боломж түүнийг даах ачаалал юу нэр хэрэг байгаа юм бол. Магадгүй яг одоо зохицуултаар дид бүтцийг хангаж өгөөд хувь иргэн одоо халаагуур авч тавих биш, дид бүтцийн холбож өгтөр боломжийг юу нэр. Тийм, дид бүтцийн хувьд бас жоохон боломж хязгаардмал. Яг гэвэл одоо дөнгөж нэг гэрлэн ялтаач улааж байгаа айлд бол 4 кВт-ийн халаагуур залгаж байхгүй шүү дээ. Тийм учраас бид нэр 60 мянган өрхөд энэ зундаа багтаагаад одоо бол нэг 30 мянган өрхөд бол энэ цагаан сар за энэ нэгдүгээр үйлрэлтэд багтаад бид нэр 4 кВт-ийн халаагуур залгах боломжийг бүрдүүлдэг чинь. Яг энэ Улаанбаатарын төв хэсэгтээ. Мөн төв хэсэг нь одоо энэ төв хэсгийг тойрсон айлууд шүү дээ. Одоо Тавиншар, Баян хошууны тойрог, тэгээ энэ 70 давхар, энэ 3 4 дугаар хороолын ард тал, 7 буудлын хүртэл дамб. Энэ дарих яваа гэдэг. Энэ хэсэгт бол бид нэр одоо 4 кВт-ийн халаагуур залгах нөхцөлөг бүрдүүлж өгч байгаа. Үндсэндээ үлдсэн байгаа 30 мянган өрхтөө бол зундаа багтаагаад бид тэр одоо бас тийм боломжийг бүрдүүлж өгч байна. Ингэснээр тэр айлуудад 4 кВт-ийн хуримтлалтай халаагуур залах боломж үүрдэн. Нөгөө тэгэлцсэн үедээ халаагуураа нөөцлж аваад өдрийн цагтийнх нь нөгөө хуримтлуулсан халаагуураа одоо ашигладаг. Энэ бол Европын орнуудад түгээмэл хэрэгэлсэн юм аа. Гэхдээ дан ганц юм шийдлэр явахгүй. Яг энэ зон биш. Одоо Улаанбаатарын нөгөө төвийг утаатай байлгадаг энэ зонууд дээр ялангуяа тэр их нэлсэн дээр хөөх төрж байгаа тэр хэсэгтэр бид нар яах вэ гэвэл энэ одоо хоригтлууртай халаагуурууд айлууд санал болгоно хямдралтай үнээр ямар нэг одоо тэр өрхөд орлогдсон дарамт болохооргүй тийм хэлбэрээр бид чит урт хугацааны зээлж исэн ашиглаад байвал хөнгөлнө гэдэг ч юм уу. Нөгөө талаар юу нэг утаагүй төвш кокцсон төвш. За энэний үйлдвэрийн одоо юуг бол бид нэр эрт 7 хоног туршин. Эрт 7 хоног туршиж эхэлнэ. Та нар очиж уулын туршилтнэр би ер нь бас телевизэд аваач харуулъя гэж бодчих. 5 толгоогоос бид нүрс зөөгөөд тэгээ энэ давтарч кокцсон төвш. За нэг хэсэг айлууд төр одоо утаагүй төвшийг ашиглаг. За нэг хэсэг нь одоо тэр илүү би болчиход байгаа орон сууцнд бас оруулъя л дээ. Тэгээ энэ наа бүстэйж байгаа суд оруулъя гэд. Ингээд янз бүрийн хэлбэрүүдийг хослуулна. Магдгүй бид одоо бас нэг судалж байгаа юм бол хоригтлоор гэж. Одоо нэг шүний цагт орсон руу хүчтэй шүү. Энийг хоригтлоод авшиг батарей тэг нэг одоо англиар бол тийм батарей систем, storage system гэдэг. Тим систем нь бол одоо бас би болдох их хүртэл бид судалж үзэж байна. Шүндээ тэр гаргаж байгаа цахилгаан хөнгөлөлөд авчий. Энэ бол шин технологи л доо. Тэгээд тэрийг одоо жишээ нь өдрийн цаг тэр өндөр өглөөний өндөр ачааллууд цайгаа чандах хоолой хийдэг орой үед нь тэрнээсээ одоо энэ айлдлага бас тог өгөөд ахын боломжуудыг бол бас давхар судлал явж байгаа. Тэр нь олон шийдэл. Энэ удаа бид юу ярьж байгаа гэвэл за энэ удаа бол зүгээр утаагаар утаатай үед найх тэр одоо материн үл сунгаал. Тэгээд хавар нь инээ гэдэг үгэд байхгүй шүү хэдүүл одоо энийг бол ингээд ажил хэрэг болгоод ивэ. 18-19 оны өвөл ихт ямар ч гэсэн хотын иргэдэд мэдрэхүйс болохын төлөө л ажил хийж байна. Ийм л одоо зорилт тавиал ажиллаж байна. Бас энэ материн үлэмс гэдэг сонирхолтой үг хэлчихлээ л дээ. Би зүгээр яагаад ингэж танаас асуух энэ асууя гэж бодож ирсэн бэ гэвэл та бас бие даагч болж үтсэн. Магадгүй бие даагч болоод аль нэг асуудлыг шийдвүүлэхин тулд явах. Өнөөдөр эрх хүрэгч намын за тэр дундаа та бас засгийн газрын гишүүн болчихсон байгаа хүний хувьд тийм ээ одоо хийх бие даагч байхдаа хийх юмсан гэсэн зүйлээ өнөөдөр хийж чадчихна. Эрч хүчний салбарт бол одоо тэгэн шүү дээ. Энэ бол бас над боломж үүрдэж байгаа. Яг гэвэл би бол эрчим хүчний салбараас яваад одоо 28 жилийн дараа би их хүнд үйд нь бол байсан. Оросын цэрэг гараа явцсан, гүсэний ой зэрэг шугам тасалчихсан. Энэ салбартаа. Тэгэл одоо тийм маш хүнд 2-3 жилиг бол би энэ салбарт туссан. Оросын мэрэгчлэнгүүгээр туулах энэ системийн одоо тэр аварийн тооцоо гормыг тохируулах энэ ажлыг би 3 жил хийж өгсөн. Нөгөө мэрэгчлэлт яваад өгсөн би үлдсэн. Тийм учраас одоо би дааж энэ систем энэ монголчууд эрчим хүчний системийг өөрөө авч явахын сүрийг тавихт бол би оролцсон гэж ингэж боддог. Тэгвэл 3 жилийн дараас бол мэрэгчлээсөө явцсан 28 жилийн дараа шахуу эргэж очиж ээ л дээ. А тэгвэл миний бодож явдаг нэг зүйл эс. Энэ бол яг миний мэрэгчлээс. Монгол улсын эрчим хүчний систем бие таасан систем биш ээ. Би энэ санхүүгийн салбарт ажиллаж байх хугацаанд баян эгийн гол юм станцаг ярьдаг байсан. Их хурл дээр нэг хүн манайх бие таасан системгүй шүү гэдгийг баян ярьдаг байсан.
тэр хүн байсан би. Манай тэлхэн энтер бол энэ тийм шүү одоо давасрын хэлж байгаа үнэн шүү гэж ингэдэг байсан баг. Яг гэвэл тэр систем гэдэг бол миний яг өөрийн сурсан мэдрэл. Одоо бүр ингэ систем юм жигээр тэр би зөвхөн стандарт яриагүй би зөвхөн сүлжээ яриагүй нийлүүлээд. Энийний одоо гол нөхцөл нь бол би сайд томлогч гэж хурдл хийдэг гэсэн. Энэ мэрэгжлийн одоо бус үн ингэ томлж байна танд. Яг энэ системд үүсгэж тэр асинхроны хоод гэдэг юм энэ хүн чинь хилээч ойлгохгүй гэж би ингэж л ярьдаг байсан. Одоо шил тухайн үеийг эргүүлээд үзэх юм бол би сайдэр төмөлөх энийг байнга хилдэг байсан баг ирч хүчтэй сайд. Тэрийгэ хийх боломж надад гарч ирж байгаа. Тийм учраас бол би Эрдэнэбрэнгийн усан цэцгэлхэн асан зэгийн голын усан цэцгэлхэн станцын төлөө бол одоо өөрт байгаа бүх боломжийг ашиглаад ингэ л зүтгэнэ. За ингэ тээж 3 4 өдөр бол хинч хүсэн хийчих баг. А тэр нөгөө нэг систем би таасан биш шүү. Энийг одоо би таасан систем болгоно гэдэг тэр нарийн технологийн юм мэдж байгаа хүний хувьд бол би тэр их одоо ямар ч гэсэн суурийг эхлүүлээд ингээд л одоо өгнө гэсэн юм зорилтыг бол би өөртөө тавьж байгаа. Өнөөдөр нэг ярих өөрөлтөө яг энийг ажил болгоход тодорхой хугацаа хэрэгтэй байна. Мэдээж тэр шиг янз бүрийн тулгарна шүү дээ. Мөнгөний хаанаас олж ирэх үгээл ингээд тэрийгэ хүнд яаж таниулж ойлгуулах уу, яаж энэ шийдвэрийг гаргах уу, яаж их хурл дээр гаргах уу гэл олон юмтай тулгарна. Орсын нөхдөдтэйгээ ярих юм гарна. Би орсын нөхдөдтэйгээ бол ойлгосон шүү дээ. Энэ мянган мянган жил бид нар одоо хөрс сэргэлтэй амьдрал ирлээ. Ахч гэж одоо бид нар тэрийгэ хүндгэл ярьж илээ. Бид бол энэ тусгаар тогтнол энэ тусгаар Монгол улсыг бий болгоход хүртэл хамтраад явжсэн учраас бол энэ нэг гол дээр усан цахлахын хэсэгт барих асуудал бол тэрнтэй нэг дэлхийн их хөвсгөлтэй харьцуулахад юу ч үсгэж нэг Орс юу гэдэг юм. Тэрнтэй ижлэхэн зүйл. Тийм учраас бол би хэлүүгээ бол Орсуудтай бол ойлголцох байх гэж ингэж бодож байна. Тийм учраас энэ салбарт хийх зүйл бол усан цахлахын станц. Эрчим хүчний бие даасан байл гэдэг бол бас том юм байна. Таны хэлж байгаа тул үнэхээр одоо бид хин нэгний харам бол тэрийгсэ мэдэх байхгүй. Бие даасан систем гэж бодоод байдаг байхгүй. Өртөө ширтэй байхгүй гэл. Зүгээр дээ бие даасан систем гэдээ ярингууд би эрчим хүчний сайдвартай ярилцахдаа уугийн сайдвартай ярилцахдаа юу асуудаг байг вэ? Нөгөө л үрийн сүлжээ чинь ер нь ямар хэмжээнд байгаа вэ гэж асуухыг хүсдэг. Ягаад гэвэл бид хэдний хэсэг орой болохоор тог тасарчдаг гэсэн. Одоо харьцангуй тог тасархаа бэлдсэн боловч үнэхээр одоо эрчим хүчний салбар тэр одоо хараад бус үгүй юм ахад би даасан тиймээ санхүүгийн одоо тогтолцоо бий болгож чадсан. Чи яг тэр нэг тог тасарсан гэдэг нэг чамд нэг юм үлдчихжээ. Тэр хэдэн онд вэ? Одоо 2000 он гасар тийм байхгүй ээ. 90 оны их үе. Ихэн арай ч их юм шиг би яг ээгэлд ажиллаж байхдаа бол яг энэ талаар ярьдаг л байсан. Үгүй яг 90 оны их үе. Одоо нэг 95 4 он өртөр бол хүсэний байзрын шугам тасарсан байхгүй нэг Оросоос салчихгүй. Тэгэхээр бид нар яадаг байсан гэхээр тэгэхээр 4-р хорооллыг одоо тетэн цагийн хооронд, 3-р хорооллыг тетэн цагийн хооронд, за энэ төвөсгөл тетэн цагийн хооронд салган шүү гэж ингэж зохицуулдаг байсан байхгүй. Тэр бол монголчуудын юунд сэтгэл үлдсэн баг. Тэр нь нөгөө Орсын шугам тасарчгаа. Одоо ч гэсэн Орсын шугам тасвал яг тэр хിവэр штий. Яг тэр нөхцөл байдал хിവэр. Тийм учраас тийм нөхцөл байдал тохиолдчихвээ гэдгээс бид нар бодож энэ одоо өөрийнхөө эрчим хүчний найдвартай системийг байгуулахын төлөө л бол явах хэрэгтэй юм. Тэр бие даасан байдал тэр чинь орой боловсруулсан цахилгаан эрчим хүчний Орос руу гаргаж байгаа чинь өнгөө өгчт юм. За нэг тэр бол маш бага өнөр гэж байгаа. Ягдгүй тэр бид буцааж авах юм чи. А буцааж авч байгаа та зах зээлийн өнөр нэм. Яг л бид хэрэгжилж байгаа учраас Орос руу гэж байгаа нь болохоор яаж юу бид нөгөө станцаа унтрааж болохгүй байгаа учраас тийш өгж байгаа байхгүй. Станцыг унтраахаар би чамд одоо жишээлбэл нэг жишээ татъя. Яг л жирийн хүмүүс тэрийг мэддэг байх. Чи одоо ингээд тээч төр энэ өвлийн энэ оргил ачааллын үед өдөр хитэн байгаа нүс хийж байгаа гэж бодож байна. Яг л чи жишээл ингээд бодвол хитэн байгаа нүс хийж байгаа гэж бодож байна яг. Ста тооцоолыг хийж мэдэхгүй юм байна. 150 байгаа нүс. 20 морь тоолох гэсэн. Харин тийм байгаа ч. А тэгэхээр хүн энийг мэддэхгүй л байгаа байхгүй да. Аргачгүй шүү дээ чи одоо. Яг эрчим хүчний ажил нь. А гэтэл нөгөө тээц 300 богоо нүрс идэнэ гэдэг. Ингийн чи аварга юм байгаа байхгүй. 250 богоо нүрс. Энэ баг нуурын ямар одоо чухал үүрэг үзэж гинүү, шивээ өгөх ямар чухал үүрэг үзэж гинүү гэдгийг хүмүүс төдийлөн мэддэг. А ингээл нэг 5-10 богоо нүрс өгдөг байх л гэж бодоод байгаа байхгүй үгүй. Тийм их одоо энэ станцыг явуулахын тулд маш хэмжээний нүрсийг өдөрт бодлоо 300 богоо нүрсийг Улаанбаатар руу энэ хоёр уурхаа ачиж байгаа. Тэгжээж энэ систем чинь ажиллаж байгаа гэж ингээл бодлоо. Тэгэхээр бол энэ бол бас л аврах том зүйлийг монголчууд өөрөө бие даагад авч явж байгаа нь маш том зүйл. Яг л 90 оны үед яг би тэр нөгөө зовж явах үед бол байхад тухайнхын бол систем дээр орсуудаа гаргачихад зовсон байхгүй. Тэгээ би сонсч ирсэн. Буцаад орсын инженерүүд нь буцаж ирсэн гэлээ гэж. Тухайн эрчим хүчтэй систем дээр. Тэгэхээр энэ эрчим хүчтэй системийг бие дааж авч явна гэдэг чинь бол бас амргуу зүйл харин Монголын инженер техникийн ажилчд бол энийг авч явж чадчихад бол би үнэхээр бахархдаг. Би тэр өрийн сүлжээ гэдэг одоо чинь уухан үст өртөө юу? Зөв. Зөв. Маш чухал асуудал. Одоо харин 2010 онд энэ их хурлд байгаа эрчим хүчний гишүүд
нэлээд олон гишүүн байсан. Одоо зэнх холд байна. Их хурлын дарга байсан тий. Тэр чин тэр хүн чинь бол ус эрчим хүчтэйсэнд ажиллаж байсан. Тэл хаан байна. За бие байсан. За мөн тэр үед хэн байсан? Ихтэй. А биш. Одоо энэ юуны төрийн дээр юм бичгэн дарах хийж байгаа. Цингэл. Аа. За ингээд нэг 5 хүн байсан санаж хэн оролцсон юм бэ? Манай дам бачирчин бас эрчим хүч нөө юм бэл. Ингээ бид хэд санаачлаад эрчим хүчний систем зах зээлийн горим шилжүүлэлтээр эрчим хүчний талаар төрөөс баримт зөвлөрөмтлийг их хурлаар батлуулж гаргасан. Өөрөөр хэлбэл үе шаттай зах зээлийн системд орох. Одоо 2 жилийн өмнөөс эхлээд үнийн үр дүнд манай станзууд ашиггүй ажиллах болцсон байна. Тэгэхээр ашиггүй ажиллах станзууд болчихно гэхээр яах вэ? Уурхаад төлдөг чадвартай болцсон гэсэн. Харин уурхаанууд мань хүнд байгаа. Ягаад уурхаанууд хүнд байгаа вэ гэхээр уурхаанууд маань нөгөө одоо 20-р оны үед хийжсэн шинчлэлийн нөгөө гаднаас авсан зээлүүдээ төлж чадахгүй. Тэдгээр нь бол одоо хэдэн 10 тэрбум төгрөгийн ийм зээлүүд бол уурхаа дээр бол байгаа. Та тэр ярилцлагаа ихэд өндөрлж байна. Би яа таны хариуцсан сэдвийн хүрээнд ярилцлаа. Зүгээр магадгүй яг одоо улсын хурлын гишүүний хувьд та бас нэр төвш тойрог болоод хөвсгөлөөс тийм ээ. Би дагчаар гарч ирж ирсэн. Нэр дэвшүүлэх намгүй болоод. Намгүй болно гэж ойлгохгүй би одоо. Торогтэл байна л да. Тэнд очиод ивчиж чинь гэдэг чинь бол. Нам төшөрлөг өгөөг юм шүү. Тэгээ би дагч болсон тийм үү. Тэр магадгүй тэр гомл өнөдөр талигдсан уу? Би тэнд ерөөс юу ч гомдоогүй. Яг тухай ер нь тэгээд энэ улс төрд яваа хүнд ч одоо гомдлог гэдэг бол одоо бас ачмгуул ойлголт шүү дээ. Ер нь тэгээд энэ хүний хоороо чинь сайн муу зөндөл байгаа юм чинь гомдоод яваад байвал энэ хүн чинь амьдрахгүй шүү дээ. Стресс дураад дороо чадчих шүү дээ. Тийм учраас бол тэр бол яг нэг хэсэг тухайн цаг үед одоо ингээд зөрчил үүсэн шүү дээ. Одоо би цаэр нэг багт орцсон нөгөөт юм нь ерөөхэйсээ би нэг өөрийнх нь багийн сайд хийгээл явж лээ шүү. Тийм учраас амьдрал бол баян. Би бол амьдрал бол баян учраас одоо хүмүүсийг бас тэгээ хоорондоо туйлдаа хүртэл бас итгэхийн модал цаасаа гэж би бас хэлтий. Яг тэгвэл нэг өдөр та хэр найж болсон л явж шүү. Тэгж бодож ардаа юм үлдээч хоорондоо модалцжээ гэж. За баярлалаа. Улсын хурлын гишүүг Иршин бүхтийн сайд даваасрын өнөөдөр миний зочин байла. Урилга бүлэгч хүрэлцээс таних баярлалаа. За баярлалаа. Амжилт хүсье. Анхаарч үзүүлж та бүхэнд баярлалаа.